Жаханы удаа сайхан амарцгаасан уу? Яа, хөөе цаастай. Ия, Hi, hi vlog. Юу яцхан? Тийм ээ. Бид хоёр хормын бэлтгэлээ хийгээд явж бай. За одоо барьж байгаа хэрэг. Ингээд таашаа тонгоогоод Бэлтгэл нэг бэлтгэл нэг өчтөр өчтөр бид хоёр ирээ ороод ирээнээс Монголоос ирж байгаа зочдоо аваад тэгээд манай зочид маань Жининий юу нөө нэг юутай лээ саамтай буудлал байраа. тий. Сав мамтай тэр нэг буудлал руу орж хонно гэ тэнд үлдээд тэгээ бид хоёр орой 10 цагийн үед буцаад хөх хоттой хүрээд ирсэн. Тийм ээ. Тэгээд одоо манай нөгөө хэд маань Монголоос ирж байгаа хэд маань Жининээс нааша вагоноор нэг 6 цаг магийн үед өөй машин ирж байна. 6 цаг магийн үед ирнэ. 6 мургаан цагийн үед ирнэ. Тэгээ тэр хүртэл бид хоёр юу хийх гэж байгаа вэ гэхээр барьж дайр би хумсыг гахуулах нэг. Миний хумсыг харж байна тань. Та нар миний религ үздэг үзсэн хүмүүс ахын бол бараг мэдэх баха та. Энд нэг хумсаа будуусан чинь миний хумсыг амар муухай будаацсан. Тэгээ одоо хумсныхаа будгийг солиулах гад янзлуулах гад тэгээд хумсны салаан руу явж байна. Тийм ээ. Тэгээ төлөвлөгөө юу байгаа лав? Юу юу одоо энэ бичлэг дээр үзэж харах лаараа. Азаг хамаатнуудыг харна. Ерхий өөр юу байгаа лээ. Өөр маргааш бүгдээрээ маргааш бид нар өглөө хөх хотоос 10 цагийн үед вагоноор Ордос руу явна. Тэгээд Ордсыг Чингисийн онгон монгон тэгээд Ордсыг Монголоос ирж байгаа хүмүүстэй жоохон үзүүлж харуулаа. Тэгээд орой нь хушуу руу манай гэрлөө харна. Мөн тэ? Тийм ээ. Тэгээд бид хоёр ирээнээс айс ирсэн юм ихээр бид хоёр Наатаа яар хараа. Наа чи гоё юм болсон шүү. Миний яриа одоо яриад тагсан хопаз. Бид хоёр машин түрээссэн аахгүй. Тэгээд бид нар машин түрээстэй 200 болсон аахгүй. Тэгсэн чинь би одоо 5 сарын 1-ийг чи ихтэй амарлаа аахгүй. Тэгээ яг өнөөдөр одоо болж байгаа үйл явц тэгээд 5 сарын 1-ний яадаг вэ гэхээр замын зардал байдаг юм. Тэгсэн чинь би одоо өчтөр 5 сарын 30-ыг 5 сарын 1 нь ингэ бодоод тэгээд машин түрээслээд тэгээ яваад замын зардал 100 гаруй яв гараад тэгээ машины түрээс 200 гараад тэгээд одоо чи амар штэ бензин нэмэгдсэн байгаа та нар мэдж байгаа тий. Тэгсэн чинь бензиний үнэ нь дүүргийн заавал дүүрэх ёстой тийм шаардлагатай байдیں۔ Тэгээд тэр нь бас 250 яв. Тэгээд дүүргээд тэр буцаагаад тэгээд буцааж тавихтаа бас юм болсон. Бид хоёр юмаа машиндаа үлдээгээд явцсан. Тэгээд машинаа буцаахтаа машин түжигдчихдэг. Тэгээд тийм 24 цаг хүн байхгүй буцаад байхгүй. Тэгээд тэр хүн шалгаж шалгамаар шалгадаггүй байх зүгээр. Цаанаас нөгөө аппликейшн дээр бүх юм бензин нэмсэн байх уу гэж шалгаал. Тэгээд за болцсон гэх юм бол тэгээд замын зардлаа төлөөд тэгээд машин түжигдчихдэг байхгүй. Тэгээд өгсөн чинь машин дотор юм үлдээсэн. Тэгээд би бас их хөнлөө залгаад тэгээд тэрийг гаргаж аваад нэг тийм их болсон юм ба. Тэгээд тэгээ бас манай ээж ах хоёр хамт шууд ирнэ гэж одоо бид хоёр Түрээссэн. машин түрээсэлсэн. Тэгээд тэгсэн чинь манай ээж ах хоёр манай хамаатнуудтай жинийн орохоор олоод тэгээ манай ээж ах хоёр жинийн орохоор олоод тэгээ бид хоёр хий дими машин түрээссэн болоод тэгээд хөвчнгийн хоёр найз нь ирж байгаа болохоор хоёр найзыг нь аваад тэгээ нааша ирэх гэсэн чинь манай хоёр найз тэр хоёр найз маань юу яцсан хил давхтаа Чиндама замын үд дээр үлдээсэн. Тэгээ тэр хоёрын чиндам гарч ирдгүү амар удаад. Тэгээ бид нэр гарах гэсээрээ л бараг л нэрээ хоёр моёр болж хахад бараг ирээнээс гарлаа. Тэгээ би бас өчтөр орой нөгөө юу ячаад замын үд биш хил даваад штампа даруулчаад тэгээ шууд замаасаа нөгөө манай хэд нөгөө хил хил давдаг унаа авсан байгаа штэ тэр унаандаа суугаад тэгээ наашлсан байхгүй юу? А ийш явах юм уу? За за энэ авир ер нь амар дууч мэтэй на манайхаа ингээд нэг харуулчих. Тийм. Харж гин үү? Нэг юм байна. Энэ амралт болсон болохоор ингээд Битүү хүнтэйгээ болохоор битэрийн яриа жоохон сонсогдохгүй байгаа тань. Тэгэхээр бүгдээрээ хумсаа будуулаа гарч ирээд тэгээд уулзцгаая. Тэгээ та нар нэрээ бит хоёрыг гоё дэмжээ, like аа дараа, subscribe аа дарахаа мартваа. Тийм үү? Энэ бол ламын бэлтгэлийн part 1. Гэхдээ өчтөр бичлэг хийсэн бол илүү гоё байсан. Гэхдээ Хийх зав гараагүй. Зав нь ч яах вэ? Камер байхгүй байсан. А тийм камер авахгүйсэн. Тэгээ ер нь бол зав гараагүй. Би бас нэг жижигхэн рэлээ хий гэж бодсон ш надад бүр үндэ зав гараагүй. Тэгэл дууссан. Тэгээд энэ бичлэгтэйгээ бүгдээрээ хамтдаа байцгаагаарай. Тэгээ like дараа subscribe аа дарахаа мартваа. Тэгээ муухай comment манайхаа битгий үлдээгээрэй. Ийм гоё баяртай үйл явдал болж байгаа чинь муухай comment битгий үлдээгээрэй гэж гуйж जैन та нараасаа. За тэгээ баяртай. Газар хичлээ та таруул. 因为我们大概知道4点已经有2个老顾客是约的了，就不想都约到这个时间，所以让他们早点来，然后他们都不找时间，所以就没法约，就怕撞到一起。 Чүгүний юун дээр суудсан юм бэ? Хүний юм дээр суугаад бэлгэцэн. Миний гутлыг гайхалаа. 哪个啥？ Тэр азаа хутлаа харуул. 我给你找。 Баба. Баба гэдэг брэнд гинэ. Азаа танилцуулж байна. Тэгээ заа тобоос захиалсан өмд тобоос захиалсан юм. Чи нэрээ харуулна гэсэн хэлсэн. Энэ шүү дээ. Тэгэхээр би өмсцэн явж байна. Та боогоор сахиасан бүх юм аа. Би микрофоны дотор хэвчээ шүү дээ. Яриа сонсдохгүй байгаа. Бүхэл тобоос бүхлээр авсан юм одоо өмссөн байна юм тамд харуулж байна. Өнөөдөр өөт хийдэ. Босоо зогсоор хараа. Хомсоо бодлоо босоо зогсоор хараа. Одоо хүлээж чинь өстө хүмүүс амар оожилж байна. Саяас хоёр хүн цамаг давцуулаад штэ яг чи. Дэлгэр хараад байгаа юм шиг ойртоор. Тэр азааг үлдээжлээ энд. Бид нэр өөж вана бодлож хүн авах юм. За за. Ямар нэг Баатар азаа хүмүүсээ хэлгэсээр л байна. Одоо дуусч байгаа юм шиг байна. 我可以给你贴，不是说你那个图上没有钻。 Гоё. Болцтой. Фэлээгүй. Тэгэд одоо удахгүй байж байгаа хоол идэхээр явна. Хамаатнуудыг буудлын руу оруулчлаа. Тэгээд нэг нь буудлын жоон таалагдаагүй шинэ буудланд орлоо. Аа буудлын таалагдаагүй ч тэр буудлын жоон заам байсан юм л та. Тэгээд шинэ өөр буудланд орсон. Тэгээд одоо байж байгаа хүнээ цуглуулад юу идэх вэ гэж бодоод байна. Хараа тэрийг үтлээ буфет фуд юу лээ? Аа, буфет хоолнд орд юм уу гэж бодож байна. 78-ны хүн. Гэтэ суудлаа байна байхгүй мэдэхгүй. Өнөөдөр чинь яг баярын өдөр тэгээд хүн амар ихтэй байгаа. 9 харж байгаа лээ. Тэгээд байж уулзаа баяр та. За харуул та. Яаж харуулдаг нэ? Гоё юм. Биш хоёр гараар харуул. Аа, Вау. Энэ охин дээр байнга ирнэ. Аа. Нимба WeChat яваад зү тэ? За. Ашгүйт. The really. Харин шаардаа. За одоо гэртээ орж ирээ. Буцаа гарах чинь наа хоол Юу хийлээ орж ирж. орж ирж юмнуудаа тавиад тэгээд Харуулчих. Наад чи нөгөө application дотоод уцтай холбогдчихлоо. Hi guys, тэгээд мах шарч байна. Э орж ирсэн үү? Хараадаг. Орчилж орж ирсэн. Тэгээ одоо хүмүүс бүгд яваад дуусчлаа, бид нар үлдсэн. Бид нар хамаг сууд орж ирсэн аахгүй. 9:30 үед. Тэгээ одоо махаж орж байна. Арай их захиалчлаа. Сонсогдохгүй хараа чамаа. Энэ микрофон дээр. Аваа сонсохгүй, би зүгээр мукбан. Tomorrow. Hi vlog. Өндөр 5 сарын 2 байна. Тэгээд энэ бол өнөөдрийн өмсгөл байна. За, харуулъя та нарт. Би өмд нэг иймэрхүү харагдаж байна уу? Зөөж доош харуулъя. Би нэг иймэрхүү өмдтэй байгаа. Би өнгө дагуу нэг ийм өмдтэй байна. Харж байгаа л үү. Ийм. Oh yeah, okay. Бид хоёрын хос цамц. Одоо бид нар Ордос руу явах гэж байна. Тэг богоно явах чи одоо ер нь хоцорлоо гэхгүй. 9 9 9 өшөө 10? Одоо 9 10 болж байна. Тий. 9 20 гээд манай гэрээ үүдэн нөгөө Цугларна гэсэн. Монголоос ирсэн эдтэйгээ цугларна гэж ярьсан байгаа. Тэгээ одоо бүгдээрээ гарцгаая. Тэгвэл бол ойротлоо. Яа, тийм ээ. Тэгээд Vlog-тойгоо хамтдаа яцгаарай. Яагаад юм? Тийм ээ. Ийм яасан юм уу? Тийм ээ. Оо е, тийм ээ. Жаханы удаа сайхан амарцгаасан уу? Сайн амарсан. Даач ирсэн ямар вэ? Вэ, нэг догоо нэг хэцүү байна. Явж байгаа л ингэж тийш эргээд. 9:30-д явна гэж чинь. Ирээгүй зарим хүмүүс. Одоо явж эхлэв. 乘客请注意，请扶好站稳，请勿倚靠车门。 За, бугаарай, бугаарай. За. Өө. За, нэг юм ороод ирлээ. Одоо гэс орж шалахгүй бол хоцорлоо. Одоо ингээ шалхсаар байтал орж ирээд 18-д 2 болж байна. Бид нэр сая вагондоо суухгүй жалаан болоод, тэгээд гурван хүн вагонд сууж чадсангүй хоцорчлоо. Тэгээ хөвчөө одоо тэр гурван хүнд машины билет гинэ машин хайж байна. Тэгээд үлдсэн хэдэн вагондоо сууж амтсан. Тэгээ нийтдээ 18 хүн өстө алаан болт юм байна. 18 дээр хөвчөнгийн 2 найз, ээжийн 3 найз. Тэгэхээр 20 хэдэн хүн маллаж авахгүй чи бөө бархан. Хөвчл амир яларч байна да. Би яа ингээ камер нэг явуулахаар амар тэнийг юм байна. За хай vlog. Бид нар одоо хаана явж ийн гэж бид нэр одоо Ордос Ордос хоттой бараг явж байна. Ордос Ордос Манай хамаатан явдаггүй. Тэгээд нэг юм ихгүй. Амар нойр. Би шөнө нэг нэг юм хоёр хоёр төглөж байна. Шөнө дөрөв болж байна. Йоо яа. Би их дунцсан. Чи good good boy. Хайр good boy. 女士们、先生们，鄂尔多斯车站，请您提前做好准备。下车时，请您注意站台与 За 列车之间的。 бууж байгаа. За тэгэхээр ирчлээ. Ордос ирлээ. Одоо энэгээр гараад тэрээ явна. Машинууд ирсэн байна. Ирсэн ирсэн. Зөө. Ирлээ. За та бүхэн баярлалаа өгч байна. За эхнэр наснаас эхнэр аль настан гэнэ. Хамаг том Энэ том. Аа. За тэгэхээр бид нэр автобус яар харуулъя. Ирсэн байна. Энэ байна манай автобус. Автобус. 28. Энд юу болоод байна? Одоо хаана ирж яваа вэ гэхээр хоолны газар гэж. Тэгээ автобус өөр газар зогсоож лоч нэрж хамт идэх бах. Одоо энд ийм газар орж ирж хоол идэх гэж байна. Нэрийн хоол нунаад ирж байна. Ноо. Зүгээр зүгээр. Одоо төрлийн ногоо. Аа. За тэгээд зарагдахгүй. Яа. Эний хуйцаа гэдэг. Биш шүү дээ. Энэхийн хуйцаа биш шүү дээ. Яс нэг ийм ингэ хуусан мах байна. Энэ болохоор энэ юутай хуусан. За миний манту идээд байна. За. За энэ шид муухай байна. Тэмдэг учраас би одоо төрсөн туутай боллоо. Сони юм те. Тэгээд одоо хоолоо идсэн. Одоо хаашаа хуй ихээр Чингис онгоцоо явнаа. Тийм ээ, тийм ээ, Чингис онгон руу явна. Мөн бүттэй. Мом. Машин цаана байна. Би арай Тэр машин нөгөө талд. хүтэн байна. Тэгээ бүрхөөг салхилаа жамраа орох гэдэг юм да. Тэгээ бид нэр ингэ явж байна. Бид нэр богоно энд байна. Тэгэд сая хоол исэн газар замын эсрэг талд байна. Богоно гэж автобус гэж. За за. Ордос гоё хот байгааз. А за Ордос гоё хот байгаа эз гинэ. За тэгээ ороод ирээ. Очиод ирээ. За. Ирж байна. Чингисийн онгон. Пёя. За. Чингисийн онгон. Битэтг зардаг газар байна. Тэгээд ийшээгээ. Иймэрхүү байна. Ямар санагдаж байна гоё нөө. Ямар ханах юм а тийм ээ. Дотор нь иймэрхүү байдаг юм байна. Билет авч байна. Одоо өөрийнхөө Монгол улсын Чингис хаан үзэх заалах билет авч дахиж дахидаг болсон байна. Одоо энэ өнгөөр орох гэж байна. Билет авлаа. Монголчууд болохоор 48 юан гэж авч байна. Гадаад нэг бол хятад хүмүүс бол 84 юан байдаг юм байна. Зороод ирэх юм байна. Тэгээд манай хүмүүс машин суух гэж байна. Энэ машины сууна нэ. Сууад. 把车放到这一排。都是长不哈。Чингисийн онгон гэж байна. Харагдгүй юм. Тэгээ азаа орж ирээгүй азаа үдсэсэн байгаа болохоор тэгэхээр тэд амар сүртэй харагдсан юм байна. Нэг төв алга харахад бол юм. Тэр цаана Чингис онгон харагдаж байна. Тэг бөө юм болоо. Пилээ тэг аавлаа хүлээгээд гурав хүн хоцорсон. Ээжийн найз тэг тэрийг хүлээгээд. Тэг 0 орхон ороод. Тэгэд энд байна. Камерыг харж чадах. За. Тэгээд орлоо. Энэ өмнө влогод та нар харж байсан баг. Тэгээд доор нэг алтан бишүүрэн байгаад байдаг. Та танд харуулцгаая. Хэр том гэдгийг мэдчихэв үү? Тэг ингэж харахгүй бол. Иймэрхүү. Тэгээ алан нааш өрөө харна гэх юм бол энэ ага энэ дээр байна. Алтан товчоо энд бичсэн байсан. Яа, тэгээ одоо цаашаа тэр тийшээ явна. Тэнд яг тахилтаа өгдөг байгаа. За, хоёр цагаан сүлд байна. Зэ бүр ойрхон хүрээд ирлээ. Хар судлын дахиад тэнд байна. За гол ордод нь ороод зулаа өгөөд энэ хоёр өртөөтэй зүүн баруун хоёр өртөөтэй энэ талын өртөө болохоор Чингис хааны өмнө хэрэглэжсэн ном сум нь болохоор метр 7 хавцаа байдаг урт нь. Тэгээд дээр үеийн Чингис хааны хэрэглэсэн ном. Тэгээд эмээл тэгээд саалны сав байсан. Тэгээд сонирхож байгаа хүмүүс бол ирж харж болно. Тэгээ нөгөө талд нь болохоор Чингис хааны дээр үеийн эд хэрэгсэл гэх юм уу? Зоос мөнгө нь байгаа. Тэгээд морин бас байгаа. Морины одоо зүгээр хөшин байгаа л да. Тэгээд ном шудраг ном байгаа. Түүх энэ төр. Тэгээ нөгөө талын өртөө байгаа. Тэгээ одоо бид нэр явах гэж байгаа. Тэгээд одоо бид нэр очих байгаа газар яг урд байна. Тэр нь болохоор Чингис хаан үеийн хар сүлд нь тэнд байгаа. Түүний хойно харагдаж байгаа юм бол тэнд байна. Тэгээ одоо хүмүүс Азийн хамаатнуудын чи юу яаж байна? Зураг мөрөг даруулж байна. Ерөнхийдөө талбай нь бол иймэрхүү том байт юм байна. Тэгээ хажууд дэлгүүр байна. Дэлгүүр орж юм хүм авч байна. Хүмүүс. Яг нэг жижигхэн Монгол гэр. Жижигхэн хэсэг нэлээд том Монгол гэр дотор дэлгүүр нийцсэн дэлгүүрээс хүмүүс юм авч байна. Энэ юмнууд чинь Орос юмнууд ч дуулна гэж бодсон. Тэгээд юу юм? Тийм шиг шүү дээ. Тэгээ харсуулна. Тэд одоо дөөсч байна, үзчихлээ. Одоо хушуур явцгаая манайхаа. Давтснаа гараад хушуур ууслаа. Та нараас харсан байх ямар хөө байхыг тэгээд сонирхож байгааг бол нэрээ ирж үзээрэй. Өөрийгөө Монгол гэж хэлээд яг гадаад паспорттой учраас 48 мэд төлж байгаа шүү. Хэрвээ өөр Монгол хүмүүсээ бол энэ ч бол үнэгүй орж байгаа. Тийм ээ. Тий, тэгэхээр түр баяртай. Ингээ тэгээд одоо авсан явж ирчлээ. Тэгэхээр одоо бороо орж адуур. Тэгээд азаа маань жон дараа даа шиг. Амар хүйтэн байна. Би яг хөлтлөө. Яг ч тэгээд. Адаа өгөхгүй юм. Үгүй. Төвчин харъя бүгдээрээ. Доор ээжтэйгээ хамт тэгээд зож исэн ур хийсэн байхгүй. Шошигдохгүй хараа мик энд. За. Тэр баяртай мадхаа. Тэр мөтөнөөс хар. Намайг загнаад байх юм. Хоол болчих хоол зүг гэсэн. Дагуулаа болоогүй байна. За манай ойлдод ирсэн байна. Үзэсгүй. Аа үзчихсэн. Энд хоол идэж байна. Энд харуулцгаая. Ингээ 3 ширээ. Ингээд 1 2 3. За тэгээд та нарт өөр манай үйлдвэрийг харуулъя. За. Энд чинь бол хоол идэх гэж байгаа. Тэгээ хоол идчихэд будал юм уу нэг бол зарим нь ийшээ хонол. Тогоо дөрөв мах. Мах чанж байна. Тогоо дөрөв мах. Хоримд хэрэглэх махнууд чанж байна. Нэг шин чанар штэ. Ямар юм гоё юм штэ тий. 3 хоног чанаад тэг хоёулын хором дээр хэрэглэнэ. Шүл бол янз юм байна. Гал харагдсан. Уу. Агууллуу. Энэ өмнө нь юу байсан юм? Наа энэ газар бол манай өмнөх сүү үйлдвэр хийдэг газар байсан. Чи одоо та нарт харах юм бол харагдсан уу доторх нь? Харагдахгүй байна да. Дуусталчих ямар. Зя одоо харагдаж байна уу? Тэр энэгээр ингээд үнэ нь ороод тэгээ сүг энэ цаагаад тэгээ дээр хоол байгаа. Хоолоогоор энэ хажуутлын нөөрөл ордог байхгүй. Хажуутлын нөөрөл ордог байхгүй. Тэ. Тэгээ тийм чинээс ахиад зөөгөөд энэ хоолоо ингээд дээгүр ингээд яваад ийшээгээ ороод ийшээгээ зөөгөөд энд ирдэг байхгүй. Тэгээ энд бол хайрыг тараг. Энд бол тараг хийдэг байгаа. 它这个蒸汽把热蒸汽蒸上来，最底下是冷凝水，底下是水，把这水给抛掉，它自然就出来。 Энд юу хийж байгаа? Банс. Энд банс чанаа гинэ. Хайр хийдэг юу вэ? Гаж энэ банс чанах гэж байна. Тэгээ тэгэхээр нэг иймэрхүү байна манай. Тэг гарч ирсэн одоо хүйтэн ногоонууд идэж чинь танд хоолыг харуулъя. Манай энэ богоон сарын морь сарсан одоо чин сэтгэлээс талархаж байна. Тэгээд одоо манай бизнес хийх нь одоо буурай байгаа. Я газар нутгийн ялгаатай байгаа. Эдэг уух нь ялгаатай. Тэгээд манай чадвараас одоо нэлээд Харуулна. Яалар нууцаар явдээ чи. Ха? Нууцаар явж байгаа. Хинээс нууж яваад байгаа чи. Ямар хүн амт нэрийг хин гэдэг алтартай юм. Хинээс нууж. Эхнээс эхнэрээс нууж явж байна. Юу гэж байж. Ажиллаар явж байгаа шүү юм. Хотлаач одоо хувийн ажлаас хувийг юу ягаарай. Юу гэдэг тэр одоо ажлаас халаарай. Бодлаа явж шүү гэдэг. Нү. Ийм утга хүмүүстэй байхдаа Монгол тэгээд Манай мөрийг харуулъя. За за одоо. Одоо манайхан юу л 今天今天全在怀疑了， буудлын руу явна. 今天的人全在怀疑了。全在怀疑啊就说 Одоо орчих байна. Доктор орж тэрэг 8 хошоор ирж байна. 3 км тэр чигч байна.